Yo, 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 yo. Чөлөөт сэтгэгч надад удирдлага байхгүй. Жаргал руу зүтгэгч хэзээ ч замаасаа зайхгүй. Үгийг холбоно утгын сайныг шилд сонгосон. Юу ч яримааргүй санагдах үедээ микний урд хэлд орсон. Сансрын нисгэгч хэзээ ч доошоо газардахгүй. Миний оршин газрыг хэн ч харж чадахгүй. Тийшээ гарч чадахгүй. Өвөл ордог бороо зун ордог цаас. Төлөвлөгөөний дагуу юмаа хийхэд хүрнэ миний нас. Цаг хугацаа намайг хүлээн. Гэнэт шууд гоцорно. Өөрийнхөө үхлээс ч би 5 минут хоцорно. Өдөр хоног өнгөрнө ихэнхдээ янз бүр. Гэхдээ өглөөний хоолнд гурван ширхэг янжуур. Татах тамхины утаа намайг там руу бага багаар ойртуулж. Харин хайрууд нь асуудлыг минь бага багаар холдуулж. Нэг л удаа эрэг сүүлчийн галт тэргэнд би сууна. Эрлэг над дээр ирэхэд нь инээгээд би галаа сууна. Аз жаргалд хүрэх зүйлийнхээ төлөө шуналт. Хэзээ нэгэн цагт нь өндөр дээрээс чөлөөт уналт. Бодлынхоо ертөнцөд хамгийн анх би саран дээр буусан. Тамхиасаа чин цоронгоо дэлхийг ажиж нийлээ суусан. Аз жаргалд хүрэх зүйлийнхээ төлөө шуналт. Хэзээ нэгэн цагт нь өндөр дээрээс чөлөөт уналт. Бодлынхоо ертөнцөд хамгийн анх би саран дээр буусан. Тамхиасаа чин цоронгоо дэлхийг ажиж нийлээ суусан. Хүмбэр дотоод ертөнцөдөө тайвширдаг газар байдаг. Түүндээ очиж тулгарсан асуудлаас гарах гарцыг хайдаг. Хэнтэй ч ярихгүй зөвхөн өөрийгөө чагнаж, алдсан бол загнаж, оносон бол шагнаж. Зургатаар харахад хүмүүс жаргалтай инээд алаг үрстэйгээ. Харин би толинд хараад ярьж эхлэв өөрийн дүрстэйгээ. Харах ёсгүйгээ харж сонсох ёсгүйгээ сонсож, нулимс бэхийг минь оргож ууж үгүй тэмцэхийг би сонгож. Амьдрал таарах олон мэдрэмжүүд нисэх бас унах. Тархиа цэнэглэж байхгүй зүйлээ мэдэх гэж шунах. Олсон бүх зүйлээ үрээд аз жаргалыг хайж замд харан түүнийг олоод барих гэтэл тос болон зам харан чөлөөт уналт хиймээр байна. Үхлээс би зугтахаар жоохон хөгчиг нүдэ аниад бүхнээс би нуугдмаар. Муу мухайг хүл анзаарч харахгүй би зүрэн тайван амгалан байж нүдэ аниад харахад би төөрнө. Аз жаргалд хүрэх зүйлийнхээ төлөө шуналт. Хэзээ нэгэн цагт нь өндөр дээрээс чөлөөт уналт. Бодлынхоо ертөнцөд хамгийн анх би саран дээр буусан. Тамхиасаа чин цоронгоо дэлхийг ажиж нийлээ суусан. Аз жаргалд хүрэх зүйлийнхээ төлөө шуналт. Хэзээ нэгэн цагт нь өндөр дээрээс чөлөөт уналт. Бодлынхоо ертөнцөд хамгийн анх би саран дээр буусан. Тамхиасаа чин цоронгоо дэлхийг ажиж нийлээ суусан. Чөлөөт уналт, чөлөөт уналт. Yo, yo, yo. Elf Songs бол Mob G. Yeah. Ayo. Амьдралдаа нисэх мэт мэдрэмжийг мэдрээд би тэр дээрээс чөлөөт уналт хиймээр байна.